өглөөний иймэрхүү утгаатай Монгол улс байна. Өглөөний мэндийг хүмүүс. Сайн байна уу? Сайхан өглөөний мэнд. Тэгээс ингээд гоё засчихвэл амар авахгүй тий. Я болж гин мундаг. Сайхан уу. За ямар ч юм ингээд. Энийг муу гаргаж хайд юм уу та бүр. Хэрэгцээгүй юм л энийг юу гарга Жонхойч манах гэж. хэрэглэдэггүй юм бол хайсан дээр юм биш үү? Үгүй одоо энэ ч хэлээд энэ ч шатаар богд хамаа нэг газар руу тэр мохорлоо юм уу тэр мохорлоо гэж тавьчихгүй тэр баар юм. Наад ч хэрэггүй болчихсон юм шүү дээ. Яа нэг юм шүү байна. Тэн дээр юм ярина. Батаа их сайхан байгаа. Батаар нэг хүн 10,000 төгрөг шилжүүлсэн байна. Шилжүүлнэ гэж байна. Сан мөнгө хэрэгтэй. За өглөөний мэнд төргийн өглөө хорол хэлэх гэж байна. Видео лайв хийж болох байсан. Өдөр мэндээгийн юугаар хактай шүү. Сайхан. Мэндээгийн юугаар лайв хийсэн чинь мэндээгийн фэйсбүүкийг хаагаа ш. Одоо өнөөдөр ютубээр хийчих. Амар юм аа. Энэ нийгмийн тогтолцоо гэж үнэхээр гаж. Одоо энэ шууд явж байгаа шүү хүмүүсээ. Тэгээ шууд үзээрэй. Энийг одоо би сайн сураагүй байна. Одоо өглөөний хоролд бэлдээд нэр сандлаад сууж байна. Нөгөө дөгөр сүрэн байхгүй юу? Сайхан амарсан уу? За өглөө байдал нэг иймэрхүү сайхан байна. За энэ хичнээн нэг хийсэн. Хичнээн гарцсан. Бүрэн гарсан. Эднээс нь дандаа 2 жил болдогтай байна. Эднээс нь дандаа 2 тал болдогтай байна. 100 гаруй 2 тал болдогтай. Сайхан амарсан уу? За дөгөр сүрэн байхгүй юу? Одоо хурал болгон дээр л хэлж өгч юм тийм ээ одоо ийм байх шүү болохгүй шүү гээл. Тэгэл ийм л болж байна да. Амтын хүн сайхан туслаад амтын хүн туслаад сайхан говц өгөөл те. Давка тийм гоё хөрдөх өгсөн бол яана. Одоо годомжинд гараад арихтай нөх шүү те. Үүсэл зарж идэнэ. Амьдрал нэг ийм л юм байна да. Өглөөний мэнд. Сайхан. Сайхан уу?
Миний нөгөө юуны 50-аар харсан уу? 3 үлтэй энэ нэг алдгүй. Шаха амарсан уу? Тэднийг шаха амарсан уу гэж асуугаарай. Бүгдээрээ шаха амарсан уу? Саасан байна. Шахно. Шаха амарсан уу отхон зэмгээ. Сайн байна уу? Шаха амарцгаасан уу? Гимнастикээ хийн удаар заяа. Гимнастикээ хийгээд төрийнхөө дуулыг дуулаад тэгээд хуралдаа орно доо. Өглөөний мэнд. Бусдруугаа бас хэлээрэй за. Шаха амарсан. Жохон чанхан дуулахгүй шүү дээ чинь. Шаха амруу. Сайн байна уу? Өглөөний мэнд. Яасан гинэ? Сайн байна уу? Өглөөний мэнд. Атхан бэлгээ. Өглөөний мэнд хүргье. Тэмдэглээ. За галт ирж байгаа шиг байна те. Галтын машин дугаараа. Сайн байна уу? Өглөөний мэнд хүргэе. За баярлалаа. Манай галт мундаг болоод байгаа шүү бас нэг үеийн хөдөл те. Галтаа те. Давгээд өстөө давгаа. Заяас нэг золон болоо яатсан. Дэшин нэг үт юм уу? Найяси. Өглөө авсан юм уу? Өглөө буух юм уу? Орой гарсан юм уу? Ээлжиж гардаг юм нэр. Нэг нь ахаа хоноод нөгөөт нь яаж гардаг юм уу? За сандаг дөржихэн. За. Давка 80 чулуун. Зоологийнх байхгүй удаатай юм байна те. Өөр
Доошоо отхон чимгийнх тэр баялаа гэсэн юм байна. За. Наяа хонс юм уу? Хэдээс гардыг чи шүн? 8-аас. Өглөө 8. Тэгээд нэг өдөр маргааш өглөө 8-аас гардаг юм уу? Өдөр болгонд орой. Тэгж гардаг юм уу тий? За. Ирж гин үү? Сүрэ орлогын бүгд ирсэн үү? Бүгд үү. За. Нэргүй ахих. Мэндэ хүмүүсээ бүртгэж хаа. Нөгөө хасаа ирчихсэн. Ирж гин үү? Асуу боломжтой байна уу, боломжгүй байна уу? За дасгалаа хийгээ. Окей, яши хөвгдүүд үү? Наана ийшийн зүгээр наад чөлөөтэй тэгэл зогсчих.
За сууц. Эв нэгдэл чухал гэж л яриад байгаа бид нар тийм ээ. Эв нэгдэл энэ зүйл суралцах ёстой. Адаглаад мэдлэх, хүндлэх ёслолоо айгүй сайхан мэддэг байх ёстой. Гэл яриад байна тийм. Яг нэг одоо үеийн бодвол ийгээс нэг хүний өмнөөс харж байгаа сайн байна уу гэж хэлдэг болж л ах шиг байна. Зарим нь бол газар шагаагаар сайн байна уу? Газартай мэдлээд ах шиг байгаа тийм. Энэ зүйлээс эхлээд бид нар өөрсдөө зихтмээр байгаа юм л да энэ. Хүнтэй мэдлж байгаа бол хүний нүүр рүү харж байгаа сайн байна уу гэж хэлэх нь энэ бол ёс зүйл нийцэж байгаа байхгүй тийм биз дээ. Орж ирэнгүүтээ нэг ёс юм шиг доош хангагаар сайн байна уу? Сайн байцгаана уу гэдэг чинь гадруудыг тэгээд байгаа юм уу? Яагаад байгаа тийм? Энэ бол таатай биш үстэй. За нэг юмар ихтэй. Нэгдүгээр, хоёрдугаар бид ингээл заагаалаа. Одоо дөгөрсөнд хэдэн өдөр дараад нь заалаа. Тэр эмнэлэг дотор байх гад үзлээ. Амьтан ах トゥ ус зөндөө олон тусламж дэмжлэг үзүүллээ, тийм ээ. Ховц сунар мөнгө төгрөг янз бүрийн мөгөд тусалж гэн хүмүүсийн тусламж хүнд хүрэхгүй байна шүү дээ. Хүрэхгүй байгаагийн жишээний үеиг дөгөрсөрөн. Өчигдөр ороо би нэргүй ахах руу ороорой гэсэн ороогүй. Тэр эмнэлгийн гэрээг бол эмнэлгийн дотор арай л дэндүү байлгаж байгаа. Тэр шаардлага үйдүүлэхгүй байгаа. Өчигдөр мэндээтэй хэрэлдсэн гэсэн дарамттай байна гэсэн юу гэсэн бэ? Юу гэж хэлдэг вэ? Болохгүй шүү дээ. Юу гэсэн үг? Одоо тэр мөн охиныг авчаа дахиад гудамжинд гаргана. Хүүхдүүд бидний хамгаалтанд байх ёстой. Заавалчгүй бид энийг үнэхээр анхаарж байгаа. Ийм зорилгын дагуу манай энд ирээд байгаа. Энэ зүйлийг бид үнэхээр анхаарнаа. Яг л манай энд байгаа амьдарч байгаа бүхий л хүүхдүүд бүгд одоо тэр хүч хэрхлээс хамгаалагдсан байх ёстой. Тэр талаар бид нар зааж сургаж байна. Ойлгосоо? Энд хүүхдүүдтэй байгаа хүмүүс бүгд анхаарах ёстой. Анхаарах ёстой. Энэ сахилах хариуцлага ёс зүй гэдэг юм дээр бид нар үнэхээр бодлохгүй арай л дэндэж дөө. Энэ зүйлийг анхааралтай аваарай. Уг нь энд бол нийгэмшмээр байна. Нийгэмших хэрэгтэй. Энэс одоо надаас илүү өөр ингээд та нар сэтгэл зүрхээ гаргаад ингээд гэрийнхаа гашаан дотроо байлгаад, зарим нь гэртээ байлгаад, зарим нь эмнэлэгтэй байлгаад, зарим нь ингээд ажлынхаа байранд байлгаад ингээд байлгаж идэх хүн гэж энэ хорвоо дээр хэдэн шигч байгаа би сайн мэдэхгүй байна. Би тэгээд энийг за яах вэ нэр байхаа. Тэгээд ойлгоцтой та бол тэгж ярина шүү дээ. Тэгтээ нэг үе бас тэгээд биднийг шөөмжлээд ундаг шүү дээ. Тийм биз дээ. Дарамттай байна, шорн шиг байна гэх. Ер нь тэгээд иймэрхүү хаалган онгорхоо тэ хоол ундан өөрснөө чөлөөтэй хийж иддэг шорон гэж ер нь аль ч улсад байхгүй. Энэ бол өстой үнэхээр
Мэдэхгүй байл. Би бол өөрөө мэддэггүй технологи. Гэхдээ би аль болох яадаг вэ гэвэл өөрөө ядарч үдэрч явсан учраас өр ширэнд орж зовсон, зүдэрсэн орон гэргүүд явж үдсэн учраас би та бүхэнд туслахыг хичээгээд байгаа юм. Энэ зүйлийг ойлгох ёстой юм байгаа уг нь. Гэхдээ ойлголтыг таны тархинд хийж өгөх гэж би бас нэлээх цаг хугацаа зарцуулж байна. Уг нь бол маш их хурдан хугацаанд энийг ойлгоод бас их нийгэмш хэлүүлэг ороод ингээд амьдрчуул их зүгээр байгаа юм. Дарамтгүй байхгүй юу та. Өглөө болгон өдөр болгон энэ талаар яриулна гэдэг маань хэн нэгэнд нь ингээд дарамт үүсэж байгаа. Асуудал үүсэж байгаа хүмүүний нэрийн зохиол хэлэхээр тэр нөхөр яаж байгаа вэ гэвэл дарамтлаа гэж хэлнэ. Асуудал үүсгэсгээ байцуул болчихж байгаа байхгүй та. Тийм баг үстэй. Бид нэр энгийн нэг систем бодож та. Одоо ингээд анхуу ахыг одоо та ингээд бити ингээд эмэгтэй хүний рүү ороод ингээд хэлгээд эмэгтэй үнтэй уулзахад байцуул. Тийм биз дээ. Энд чинь ингээд дарамтгүй болчих гэсэн үг байхгүй юу? Тэ? Би өчигдөр тантай бас уулзсан тийм биз дээ. Энэ зүйлүүдээр ингээд бүр анхаарах хэрэгтэй. Хөрг юм отхон чимгийн төрлөө ороод ингээд тэгээд нэр холбогдно гэдэг чинь айгүй дэмэн шүү дээ. Тийм биз дээ эрдэн чимгээ. Ийм зүйлээсээ болоод одоо ингээд энэ зүйл рүү орчвол эн чинь дарамтнаасаа шөлөөлчихөж байгаа байхгүй юу? Асуудал байгаа юм бид нар асуудал дотор ярихгүй юм бол асуудлыг нуугаад байх юм бол асуудал өөрөө ингээд бол харж л болох байхгүй ингээд босч ирнэ. Ойлгосноо? Тэр асуудал чинь өөрөө босч ирнэ. Тэгээд бид нар л ярина. Тэгээд тэр нь өөрөө дарамт болдог байхгүй юу? Ойлгож байгаа үстэй. Тэр асуудал чинь өөрөө асуудал босч байгаа байхгүй юу? Тиймээс бид нэр асуудлыг айгүй тодорхой хэлж өгч байгаа юм. За ийм байх шүү, галтаа чиний ингэж байгаа чи ийм байх шүү гэж. Тийм биз галтаа. Тэгээ энэ зүйлүүдээр ингээ ойлгоод ирэх юм бол өөрөө ажтайхан хүн болж эхэлнэ л гэсэн үг байхгүй да. Ийм санаа хэлж ил өглөө болгон энэ хурлыг хийгээд байгаа юм. Тэгээ энэ шинэ хэлж байгаа хүмүүстэй гэсэн бас зөв нөлөөлөх ёстой шүү отхон юмгээ за. Тэр зүйлийг яагаад тэр хүүхдийн хоолн дээр өчигдөр ороод лайв хийж явж хэлжээ нөгөө бүхэл гурилтай байгаа шүү дээ. Анзаараарай заа юу. Энэ мэтээсээ ихсүүлээд одоо тэр ээж хүн байна чи 3 хүүхд өсгсөн. Ер нь чи өөрөө тэ том хүүхдтэй шүү дээ 5 настай хүүхдтэй энэ талаас ихсүүлээд бодоод энэ зүйлээрээ суралц өстой юм аа. Хүүхд чи одоо тэр одоо 5 сартай шүү дээ тэ 5 сартай хүүхд бол бага манай хүүхдүүд чи одоо ой өрөх гэж шүү дээ. Ээж нь дандаа тэр нөгөө юутай брокколи ингээ гой зоцсон шүлмөл өгдөг байхгүй юу? Ойлгож байна уу? Тэгээд ийм зүйлийн имийг одоо бүр хэрэгжээ бүр яадаг бол манай охтуудаас асуугаад манай охтууд ч их мундаг штэ. Хүүхдээ ингээд амар сайн боож болно. Тэгээд манай хүүхдүүдээс тэр тусдгийг судлаарай. Манай эхнэрээс асуугаарай, судлаарай. За миний зээнэ тийм тураалтай өсөөгт нэг шигч байхгүй байгаа. Тэгээд энэ зүйлүүд дотор ингээд та нараа өөрснөө ойлгоод энийг сайхан суралцаад тэгээд тэр нэг жижиг юм ингээд миксердэл энэ хөөрхөн шүлмөл тэр брокколи чи хүүхдэд айгу сайн юм байл штэ. Янз бүрийн хэлбэрээр хүүхдээ ингэж басран хүмүүжүүлж байна. Тэгээ бидний манай гэр бүлийн амьдрал та нарын өмнө одоо загвар юм шиг явах хэвээр. Суралцах хэрэгтэй. Энэ өвгчүүл нь надаас сураарай. Ойлгосоо? Сураад нэргөөхөө ойлгосноо. Тэр нь сурж байгаа юу? Сурж байгаа үстэй тий? Сурж байгаа тий. Сурчаад байгаа. Оо сайн байна. Сурчаад байгаа гэж шүү нэргүй ах. Үе нэг жоо асуудал үүсэх болохоос шүү тийм байхаа. Тэрийг одоо болно те. Самдаа тэгээд байгаа юу? Сүүлийн үед гайгүй болж байгаа юу? Бас л асуудал гаргаж байна уу? Тэгээ ингээ нэг хоёр нүүр гэдэг юм бид нэр далд оруулах хэрэгтэй байхгүй юу? Одоо тэгэхгүй байгаач. Мэндэ тэгдэм үү тийм нөөцний мөнгөний мэндэ эдэн загдаа эдэн амар сайхан эдэн мэндэ хөөе та нар нэг юм хэлээрээ одоо манай төгсөө нийгмийн ажилтны гэдэг гэсэн тийм юу гэдэг вэ төгсөө аваад идчихсэн манайх энэ зүйл дээр хяналттай шүү дээ. Хэзээ ч тийм байхгүй. За одоо ингээ өглөөний чи асуудал энэ байхгүй ойлгосон. Нэрг байхаа. Би таны түрүүн хурал хийж яхад ойлгосон сайн байгаа гэж хэлсэн шүү дээ, тийм үү? За энэ зүйлээр анхаарах хэрэгтэй. Одоо мэндэ борож эхэлж байна. Тийм байхгүй. Би хүмүүстэй итгэнэ. Манай зүйлүүд ийм байгаа. Айгүй бүх юм ингээ бичиг цаасаад яваад байгаа. Гар хүлээ өсөж зурулж байгаа энэ зүйл дээр анхаарах хэрэгтэй.
та нарын группийн мөнгөийг аваад зарим нэг үрдэх хүмүүсийн энд хадгалагддаг байж идэг цэфэн дотор буцаагаад өгж байгаа юм чинь бид хэрэгэлдэхгүй. Энэ зүйлийг ойлгох ёстой. Энийг бүр нарийн энд ойлгож аваарай хүмүүсээ. Тийм үгүй юу? Нэргүй баха. Энэ зүйлийг нэг зогсоохгүй бол энэ чинь өөрөө аюул болоод байгаа байхгүй юу? Энэ чинь хүмүүс хөтгэж эхэлнэ. Тэгээ нөгөө баяр хөөргөө байдал чинь болж эхэлнэ. Тэгээ энэ зүйлийг би танад ярих гэж бодоод байна. Довчхондоо. Одоо үйлдвэрлэлийн ажиллагаа тэрний жоох юм явж байгаа те. Дээр хичнээн гэр байгаа юм. 10. Ясаа ахтгүй 10 гээ. Хүн авч яваад байгаа юм уу? Хаалгатай хоёртойгоо 10 байгаа юм уу? Материал авах байгаа юм уу? 8 гэрийг үүсгэн байгаа. Тийм үү? 8 гэр байгаа. За гэрээ одоо үйлдвэрлэлийн асуудлыг шийдээд жоохон нэмий те цагаан сар чи одоо хэд хоног дутуу байгаа юм? 15 хоног те. 13 хоног. 13 хоног. Тэр окод одоо нүгэн захимаар байгаанд дуулана. Хүүхдүүдийн асуудлыг ойлгосноо. Одоо тэр нөгөө төгсөөн цаанаас нээд аавна гэдэг зүйлийг ойлгох хэрэгтэй. Тэгээд энэ хин тэгж. Өдрөө өчтөрөөрөө цэг авах бодтой ирсэн. Чамтай ирсэн. Яасан гин яагаад өчтөрөө гараагүй? Тэгэхгүй маргааш гарах. Өнөөдөр гарах шүү дээ. Өчтөрөөрөө ирсэн чи маргааш гарах шүү дээ. Тэр зүйлүүдээр анхаарах хэрэгтэй. Тэгэхгүй одоо хүүхдүүдийг бид нэр арай дэндүү шүү. Одоо магтаалыг бол үнэхээр хамгаална шүү заа юу. Наад чи бүр аимшиг юм байна. Өдөр яваад авна. Тэгээд чамаагийн чинь бас замдан дээрлэх нь ойлгож байгаа шүү дээ. Асуудал үүсгэх нь. Өнөөдөр гарах юм уу тэгээд? Өнөөдөр гарлаа бол одоо тэгээд тэр окотой бол явуулмаар байгаа. Тэр зүйлээр анхаараа за. Миндээ. Өөр нөгөө манай инженеч том хүмүүс явдаг шүү дээ. Баг насны хүүхдүүдийг магтаал өглөө орж байгаа юу? Магтаал илэр амка гурав орж байгаа. Энд дээр бас нэг анхаарал хандуулаа явчихгүй бол тийм биз дээ. Тэгээ нэг хүүхдэд айлгаж ичээдэг, тэнд нь орилдог, жаргалдаг. Багш нарт нь бүр сайн захих хэвээр мэндэ. Чи энэ багш хүн байна өөрөө очоод энэ яг байгууллагын талаар яагаад тэгээ сургууль дээр бичиг ирсэн байт юм уу юм уу? Амраагчтайгаа өнөөдөр энийг ярьж байгаа заа юу. Тэгээд ингээ бүх хүүхдүүдийн нэрсийг жагсаагаад тэр албан татвараас чөлөөлнө гэсэн шүү дээ угаасаа. Бүгдийн чөлөөлнө нэгээд энэ бүхэл нөгөө засаглалын хүмүүс чинь хэлсэн шүү дээ уг нь. Манай дээр ихтэй амлалт. Тэгээ ахиад татаад байх бай. Ахиад нэг сануулаад албан бичиг шинэ онд албан бичиг өгчөөрэй заа юу. Гэх юм дээр ингээ анхаараа тий. 80 төлөвний найз явах бай. Энэ юунд Мөнх бат гэдэг нэг хүн байсан юм да. Танаас тэр 37 дугаар байранд орсны ижүүр хийжсэн үү? Сансрын арын 38-д тентгийн инженер нь байсан ингээд Мөнх бат гэдэг залуу Солонгосоос 40,000 төгрөг өнөөдөр шилжүүлнэ гэсэн шүү. Өгнө гэсэн та. Тэгээд ороо уцаар ярих гэж хэлээ. Отхон бөлгийг бол өстэй арай хитрхи ууд юм да тэгэлгээд юм шүү. Тэрийг болчихвол зүгээр шүү. Отхон бөлгээ за. Энэ зүйл ингээ анхаарах хэрэгтэй. Тэгээ 80 өнөө ороо ярих гэж хэлээ. Хүүхдүүд нь миний дамжуулаад гэж хэлээ. Солонгост амьдраад бас дажгүй нэг загсны үйлдвэрээр ажиллаад байгааг нөө юу нүү тэгээд хол болохдоо утас юмсаар яаж болохгүй байна гэдэг жийсэн. Таних уу? Тийм үү, танд юм уу? Ашгүй дээ. Тэгээд тэтгэлийн хүүхдүүдэд нэг нийтдээ нэг Зөв Амьдрах Ухаан ТББ бол 60,000 цаас илжүүлж байгаа гэсэн. Энэ тайлан шүү дээ. Би танад болж байгаа тайлан ярьж байгаа гэсэн. Өчигдөр ороо уцаар над руу ярьсан. Утасных нь бичлэг надад бас үлдсэн байгаа. Тэгээд энэ бүгнийг ингэж өгөхгүй болвол юу болдог вэ гэвэл загдаагаа мөнгө идсэн гэж ярьдэн шүү дээ хүмүүсээ. Загдаагаа өөрөөсөө туслаад тэгээ энийг интернет видеогоор ингэ явж байгаа бичлэгийг хүмүүс хараад юу тусалдаг вэ гэвэл хүмүүсд нь зарцуулаад мөнгө өгдөн шүү дээ. Тэр сараа гэдэг эмэгтэй бас яана гэж байгаа байлээ гэвэл тэгээ нэг 200,000 сас шилжүүлээд за би дээрээс нэрийн зохиотой. Хамгийн дээрээс сандаг доржийн дарав, давкагийн дарав, наягийн дарав, хотгон жимгийн дарав ингээд 40 болцсон уу? Хотгон жимгийн дарав. Тэгээд сөрөө орлоох дарав
галаа даруу, батаа даруу 10,000 төгрөг явуулах гэж байгаа шүү заа юу. 10,000. Төсвөр олгох болчихж байгаа. Тоолоорой. Хэд болж байна? Ха? 80 болчихсон уу? Тэгэнгүүт хэний даруу? Нэргүй ахын даруу. Нэргүй ах даруу. Төмрөт ах даруу. За төмрөт ах даруу. Дүгэр даруу. Одоо ярьсан за. Галтад 10. 100 болчихно уу? Галт. За эдгээр чи хин байдаг те. Дүгэр дөгөөр гэсэн төмрөт ах. Бацаагаа ах дөгөөр гэсэн. 120. 130. За 130. 130 болцсон байсан. Хүүхнүүдэд 10. Чамд хинийхийг дуудлаа. Чойрмагийн 10. 130 150. 150 болчиход байх шиг байна те. Тэгээ сүүлд би өрөнд орчих үү. За хинийд нэг 10 гэсэн, мэндээд 10. Эдний 10. 160 170. За шүүчин хинийд хэллээ танад 10 хийж байгаа. За хэд 180 20,000 цаас үлдчихэж байна уу? Мөнгө жаалгыг хэлсэн шүү дээ. Тэ мөнгө жаалгыг эднийхтэй зүг хэлсэн. Самданд хэлээгүй юу? Самданд хэлсэн өгсөн зүгээр самдангаа мартчихоо гэдээсэн. Самданд ингээ 10 100. Тэдрийг төгсөн шүү дээ хэлсэн. Хэлээ үздэг шүү. Тий ганх байх. За ганх байхыг бодчих. Тэдрийг яг ингээ таарж байгаа заа юу. Тий ганх байх төгсөн. За нэг иймэрхүү маягаар сэтгэлийн дэм гэж бэлэг гэдэг нэг юм байгаа байхгүй юу хүмүүст. Ойлгож байгаа шүү дээ тий. Баярлсан тий баярлалаа яах вэ? Энэ бид нар авч явах халуутай биш биднэрт өгж явах хэрэгтэй биш. Өөр Монгол залуу буян гээд залуу байгаа. Тэгээ манай дүүгэрд аягүй их тусалж байгаа мөнгө төгрөг өгсөн. Тэг куртэг өгсөн гоё амар гоё евро үнэтэй куртэг тэр хорооллын дэлгүүрээс ч аваад авчиад өгсөн. Өчигдөр ороо ингээд хүүхдээ хаяад алга болж штэ. Ойлгож байна уу? Ийм бай таарахгүй бид. Тэгээ хүүхдийг авч гарах гээд байгаа. Хүүхдийг авч гарна гэдэг чинь эрсдэл тунах гээд байгаа байхгүй юу? Тийм учраас энэ дээр бид нэр үнэхээр анхаарах хэрэгтэй юм аа. Анхаарах хэрэгтэй. За ийм зүйл байна. Одоо тэгээд цаана хөөе. Тэр юм яах вэ? Юу яриад байгаа наашаа? Хэзээ? Хэзээ өдөө өгдөө юу? Өнөө өгдөө юу? Аль эмдэг наадад. Тэнд сууж идэм үү? Жижигтэй. За нөгөө интернет. Тэгээд ерөнхийдөө бол яг би бол ингэж бодож байгаа. Ингээд нөгөө төр дасаг бол том ажиллаж байна. Хөрх юм уу энэ жижигхэн байгууллага дээр. Нийлд бүгдээрээ сууж байгаад ингээд хакердаг үйл ажиллагааг хувь хүн хизээч явуулахгүй. Ямар ч хувь хүн явуулахгүй. Энэ нэг бүр баг үүссэн одоо ингээд сууж идэг загдаагийн муугийн төлөө мууг нь үжихийн тулд ингээд сууж идэг хувь хүмүүс гэж байхгүй шүү дээ. Энэ бүр нэг зохион байгуулалтаар энэ компанид ажил үүсгээд цагдаагийн фэйсбүүкийн хакерчдэг одоо нөгөөдөө юу гарахгүй байгаа вэ гэвэл инстаграм гэдэг юмнаас гарахаа байсан байна гэж байна. Тэгээ өчигдөр мэндээс гуйсан тий гуйхч явах мэндэл өөрөө тэгсэн. Та миний юуг ашиглаж чийгээд би нөгөө юугаараа хийх гэж суужсэн чинь тэгсэндээ одоо сүүлд айгуул буруутч магадгүй шүү дээ. Мэндээгийн фэйсбүүкийг авч дээрэмчин гэж хэлж магадгүй шүү дээ хүмүүс. Тийм биз дээ. Тэгээгүй бид хоёр энэрл бүр яг устдал устчихлээ загдаа хийчих гээд тэгээд лайв хийгээл явж исэн чинь 7-800 10-20 минут болсон баг. 7-800 хүн болоод эхэлсэн чинь байхгүй нөгөө юу юм байна бас ахаа хаагаа шүү. Тэгэхээр тэнд чинь ингээд бүр хараад сууж идэг энэ баг ажиллаж байгаа байхгүй юу? Ишиг мэндигийн утсыг хараад суугаад ахт яг үү тий. Тэнд загдаагийн нүүр явж хахад гарахаар л хаачдаг. Тэгэхээр энэ төр засгийн аюултай дайсан болчиход байгаа юм шиг байна би. Тэгээд одоо өнөөдөр би ахаад ирүүгийн цагдаа газар орно.
Нэг ийм л хэмжээний яг би зөвхөн үнэхээр том хүн болчих юм байна доо гэж бодож байна. Энэ бардамнал биш. Нийгэмд нөлөөлөхөр юм хийчих юм байна. Эдгээр үнэхээр хичээж өгч байгаа юм байна. Айж байгаа юм байна гэж боддог байхгүй. Айж байгаа. Тэ одоо энэ ингээд энэ хүмүүсээ дамжуулж мөнгө угаадаг системийг зогсоочод байгаа юм байна. Хин нэгнээс нь одоо мөнгө аваагүй шүү дээ. Одоо төр засаг өнөөдөр ч надад мөнгө өгөөгүй явж байна. Яг нэг үгэлэхэд. Нэг 8 хүнд мөнгө өгнөөр оны өмнө гэрээ хийсэн. Нөгөөт нь одоо байхгүй таг зогссон. Энд чинь 120 хүн амьдарч байгаа шүү дээ энэ дотор чинь. Хүүхдтэйгээ нийлээд. Ийм л төр засаг одоо энэ аимшигын төр засаг бол зүгээр нэг ийм зүйлийн төлөө ингээ баг гаргацсан байгаа. Би одоо энэ Пүрдомоод өнөөдөр одоо Пүрдомоор шалгаад өгөөч гэж би гомдлоо гаргах гэж байгаа. Одоо энэ Баян зүгтүүрийн засаг даргын тамгын газар тэгээ өөр энэ ерөнхийлөгчийн засаг одоо тамгын газар ч үт юм уу? Энэ хүмүүс зориудаар нэг юм үүсгэсэн байна л гэж би одоо хардаж эхэлж байна. Чи хардах хэрэгтэй шүү дээ. Өөр юм байхгүй. Энд байгаа хүмүүс ноднон урьжнан ягаад гэвэл энд байгаа хүмүүсийг Батуулд авчирч гисэн. Би авчирч би аваагүй. Тийм биз дээ хин ахаа. Тэгээ 13 он ч Батуулд хийсэн ажил шүү дээ. Би тгээгүй шүү дээ. Тэгээ тэд нар мөнгө өгөөгүй би тэдэнд мөнгө өгөөгөөс бид нар хоригдсон. Бид нар шоронд орсон. Ийм зүйл хийж байгаа. Тэгэхээр энэ бол үнэхээр аюултай зүйл учраас би энийг энэ одоо YouTube гэдэг маань YouTube-ыг арай хаагдахгүй байлгүй гэж бодсон. Одоо энэ YouTube чи одоо нэлээд ингээд өргөн шүлжээтэй газар шүү дээ. Тэгээ энэ YouTube-ийн энэ шууд үчлэг гэдэг энэ шууд нэвтрүүлэг гэдэг юмар би орж байгаа юм. Энэ нөгөө юугаар ингээд гараад идэв юм байсан. Би ингээд телевизүүдээр ингээд дээрээ энийг удаан бичгтээ гараад идэв шүү дээ, тэ. Яг ийм байж. Тэгээ энэ нөгөө телевизүүдийн шууд нэвтрүүлгээр ингээд явагддаг ийм шилжээгээр би орж ингээд одоо лайв хийж байгаа. Өнөөдөр тэгээ одоо энэ дэс нөгөө комент бичдэг юм байхгүй болсон. Одоогийн байдлаар бидний 35 хүн үзээд нэг хүн юм хуруугаа золгосон байгаа байхгүй юу. Тэгээ энэ нь юу хэлж байгаа вэ гэвэл одоо хаалттай байна гэсэн үг. Мэдхгүй манай байгууллагыг сайн мэдхгүй байгаа учраас олон хүн үзэж чадахгүй. Фэйсбүүкийг болохоор ерөөсөө ингээд нэгэл одоо Мэндигийн фэйсбүүкээс 100 хүний найзтай байсан тий. Тэгэл шууд 700 болж байгаа байхгүй. Тэгэхээр юу хэлэв манай эрэлт хэрэгцээ, манай энэ байгууллагын дотоод журам дүрм энэ маш олон хүмүүст хэрэгцээтэй байгаа. Тийм биз? Одоо та эрүүлжүүлэх бол одоо энэ хүмүүсийг хүмүүжүүлж чадаагүй энд эрүүлжүүлэх 111 тий. Энд чинь ирээд одоо галтыг эренгүүтээ юу гэлээ? Оо манай галтыг чинь үйж штэ гэх. Тэдний галт биш. Энд чинь Монгол улсын галт байхгүй юу? Тэр 111-т байж байгаа галт биш. Тийм учраас тийм одоо Монгол улстай бид зөв хүмүүсийг бий болгож өгөх гээд шүү дээ. За энэ зүйлүүдийг ойлгоорой хүмүүсээ ойлгохыг хичээгээрэй. Тэгээд ойлгоод хичээгээ суралцаад амьдрал биднээс үлгэр жишээ аваад нийгэм маань цэвэрлэгдэнэ л гэсэн үг. Чиний фэйсбүүк болохгүй нэрээсөө. Бүр хаагаа хийцээ. Сонь. Тэр байтгаа Instagram хаасан байна гэж шүү дээ. Ийм л юм болоод байгаа. Одоо тэгээ энийг хорлыг дуусан гут тараад би юу руу явах хэрэгтэй вэ гэвэл одоо эрүүгийн цагдаагийн газар руу өнөөдөр ахаад явхаас өөр аргагүй боллоо. Энэ миний эрх зүйчдийн бид одоо болж өгөл бүгдээрээ нэг хэвлэлийн бахархал хийлгэчмээр байна. Эндээ өгөөсөл яг үү ТV-ст нэг 70-80 мянган 100 100 мянган 300 мянга гэдэг юм уу цагаараа 150 өгсөн. 150 өгсөн. Тэгээ бидний хоолны мөнгнөөс гасж байгаа байхгүй юу? Тэгээ нэг юм хэвлэлийн бахархал хийлгээд ерөнхийлөгч төрөл мэдэгдээ. Ерөнхийлөгчтэй би хар санаж очиагүй шүү дээ. Зүгээр л энэ байгууллагын талаар юм үгийгээд ингэж очисон. Тэгээд ерөнхийлөгч маань хэрвээ тэгээгүй байдаг бол тэр фэйсбүүк холбоонд хандах хэрэгтэй байхгүй тийм биз дээ. Монгол улсын маань иргэн ийм байна, ийм их зөрчигдөд байна. Тэ? Тэгээд энэ хүмүүсийн одоо ингэж нийгэмдээ түгэж байгаа сайн үеийн ажлыг дэмжиж өгөөч. Яагаад энэ хакерд өртүүлээд байна гэдэг ийм алан бичиг болохгүй би одоо ерөнхийлөгчөөс гуй гэж бодож байна шүү дээ. Ерөнхийлөгч хэрвээ одоо ерөнхийлөгчийн баг нь хакертаагүй байдаг бол тийм байх л да. Өчигдөр тэр жагсаа цуглаа хийж байгаад тэр олон хүмүүс 40000 одоо тэр ерөнхийлөгч ардсан намын жагсаал болчихсон дээ шүү дээ өчигдөр. Тэгэхэд зүгээр нэг хүний зүгээр лайв хийгээ явж байгаа хүний бичлэгийг 4-5 мянган хүн үзээ яваад байгаа байхгүй юу? Минийхийг яагаад 1 мянган хүн үзэж болдгоо юм те? Сайн үеийн аян шүү дээ. Ийм зүйлийг очиж ийм л байгаад байна. Тэнд чинь жагсаал цуглаан болж байна, орилон гашгараан болж байна те. Тэр хүмүүсийг яагаад хаагддаггүй? Жирийн иргэд шүү дээ тэд нар чинь.
Би чинь нийгэмдээ хөлөөлж байгаа нийгмийн зүтгэлтэн хүн шүү дээ. Маш олон хүмүүсийг ингээд нийгэм одоо зөв байр суурийг олгоход нь тусалж дэмжиж явж байгаа. Ийм зүйл байгаад байгаа. Тэгээд би өнөөдөр нэг ямар ч байсан юу орчоод энэ цагдаагийнхан байгууллага дээр очиод болохгүй бүгдээрээ одоо стонер нь цэвэр өөрснөө бид нар ямар нэгэн хүмүүсийн тэр уруу татханд хизээж орохгүй. Тэр нэг хэвлийн байгууллага хийлгийг би бодож суун хувьдаа. Нөхцөл байдал хүнд байна шүү дээ тий. Бид нар ингээм амьдрах гэж ядчихэл зүгээр ингээд бидний одоо энэ эрхчлөлөг хааж ийн гэдэг чинь энэ өөрөө цаанаасаа явуулахдаа муухай аюултай зүйл л дээ. За энэ зүйлийг ингээд ярих гэж бодсон юм аа. За тэгээд гимнастик хийсэн, төрийн дууллаа дуулсан, хүүхдүүд гिचэрлээ явсан. Одоо цэцэрлэгийн хүүхдүүд хэдээс орох хэрэгтэй вэ? 805. Энэ шиг өнөөдөр орохгүй тий. Орохгүй нэгтгэд орно. За тийм байна. Давид үл одоо цэцэрлэг рүү орно. За ингээд тарий да. Ажиллаа хийн. Ажлынх нь ажиллаа хийн. Өнөөдөр ажил маргааш ажиллана тий. Тэгээд нөгөөдөр амарна тий. За баярлалаа. Төгсөрөө. Тий. Бахархах ёстой. Би эндээс ганхуу ахаар бахархах тий. Яг ганхуу ах шиг. Ингээд яг дээшээ хараад залбирж байгаа шиг ингээд нүдэн ханаад ойлгосон уу? Монгол улсаа өрөөж байгаа юм. Монгол улсаа хараагаагүй. Монгол улс маань ядуургүй байгаасаа тийм биз дээ. Ингээд дуулж байгаа юм ганхуу ахаас жишээ аваараа. Ганхуу ах ч өөрөө нөгөө төрийн албаа агч тэг офицер байсан учраас айгуу тийм хүндэтгэлтэй дуулж байгаа байхгүй юу? Намын дараагаар байсан гэж дээ. Тийм шүү. Тэрийг болоорой төмөр атах заа юу? Ораараа суучих. Тий. Яон би өдөр яаж байгаа. Унаатай явна заа юу? Нэргүй ах тэгээд наадны хов жив шиг юм болж штэ. За одоо болно за. Үгүй тэгшээ. За баярлалаа. Тэргээ. Чиний тэрэг их мотор дотор нь зүгээр үстэй. Талтаа. Чиний тэрэгний мотор их гайгүй байгаа. Тэгээ дар гэж амар дуурах юм. Хайртай Монгол орно. За эдгээр босоог байна да. Нөгөө цэцэрлэг цоглохгүй учраас босоог байгаа л та юм байна да. Босч юм энэ хүүхдүүд. Багш юм байгаа юм. Халиуна босч юм уу? Орон суудан байгаа юм уу? Та нар аваа унтж байна. Тэрлээсаа. Зориг бүхий. За манай цэцэрлэгт нийтдээ нэг 15 хүүхэд одоо хонж байгаа. Босд нь өнөөдөр нэгдэхэд өөртөл түр амарсан байгаа. Нэгдэхээс хичээл орно. Самда цэцэрлэгээ үзсэн үү? Араа цаатлын гэхдээ нэг хүүтэн биш байна. Ер нь бол гал зогссон шиг шүү.
Яасан гинэ? Гайгүй юу энэ? Гайгүй юм шиг байна уу? Энэ бол гайгүй. Дотор юу? Авцаа? Ангаран нэр. Хэн авсан юм уу? Папа авсан юм уу? Баогны савлмаа наач. Тагав. Сэтгэл рүү хин орох юм? Цаатууд ч одоо л босох гэж байна шүү дээ. Цаймаг нь бэлдээр иртгэж. Цайн уу? За нэг юм бичлэг хийсэн. За энэ дээр нэг тусч үзье да YouTube мөтөв. Энийг одоо яаж зогсоох хэрэгтэй вэ? Зогсоох.